Круизер аялагч нарын InCruises клубт тавтай морилоорой. InCruises клуб нь гайхамшигт круиз аялалд хэн бүхнийг нэгтгэж аз жаргалтай хамт олныг бий болгохыг эрмэлздэг юм. Далай тэнгисээр дэлхийн өнцөг булан бүрт хүрч аялан шинэ шинэ нээлтүүдийг хийж бид бүгдтэй хамт байх ижил сонирхол хүсэл тэмүүлэлтэй хэн бүхэнд манай үт хаалга үргэлж нээлттэй юм. InCruises клуб нь гэр бүл найз нөхдийн хамт круизээр аялах дэлхийн анхны клуб юм. Тухлаг тансаг орчныг бүрдүүлсэн аварга том хөлөг онгоцоор хаяа хязгааргүй далай тэнгисийг гатлан өрөнд орны гайхамшигт хотуудаар аялах круиз аялалд нийт өртгийнх нь тал зардлаар эсвэл бүр огт мөнгө төлөхгүйгээр хэрхэн явж болох цоо шинэ боломжийг бид танд нээж өгнө. Круизер аялагч нарын InCruises клуб нь өртөг өндөртэй реклам сурталчилгаанд болон зуучлагч аялал жуулчлалын товчоонуудад төлбөр хөлс төлөхгүйгээр круизер аялагч нарынхаа эрх ашиг руу шууд чиглэсэн урамшууллын онцгой хөтөлбөрөөр хэрэгжүүлснээр аяллынхаа үнийг 50% хүртэл нь хямдруулахаас гадна бүр ямар ч үн төлбөр төлөхгүйгээр аялах итгэмээргүй боломжийг аялагчтай олгодгоороо онцлогтой юм. Энэ бол хаана ч байдаггүй гайхамшигтай боломж. Карибын тэнгисийн гайхалтай улсууд болох Сан Хуан, Пуэрто Рико, үзэсгэлэн төгс Барбадос арал, эсвэл Виржини арлууд дахь далайн эргийн наран шарлага, Испанийн Барселона, Ром, Флоренц, Италийн Венец зэрэг түүхэн дурсгалт хотууд болон үзэсгэлэн арлуудаар хямд үнээр эсвэл бүр үн төлбөргүйгээр жил бүр аялах тухайд та юу гэж бодож байна? Лондон, Норвеги дэх сэтгэл хөдлөмж фьордууд, Шведийн нийслэл Стокгольм, Скандинав, эсвэл Азийн Гонконг, Токио, Стамбул, Энэтхэг, Дубай гэх зэрэг үзэсгэлэн хотуудыг гэр бүл, найз нөхдийнхээ хамтаар аварга том хөлөг онгоцоор далай тэнгисийг гатлан очин үзэж байна гээд төсөөлдөө. Энэ бол мөрөөдөл биш. Бид үүнийг бодит аялал болгож танд хүргэж байна. Яаж вэ гэж үү? За, тэгвэл эхлээд бодит байдлыг харцгаая. Бодит амьдрал дээр хүмүүсийн ихэнх хувь нь круиз аялал хэзээ ч биелэшгүй тансаг мөрөөдлөө гэж боддог. Ихэнх гэр бүлийн хувьд орлого олох, цаашилбал түүнийг аялал зориулж хуримтлуулах нь ихэд хүндрэлтэй байдаг тул круиз аялал зориулж өндөр хүүтэй их хэмжээний зээл авах хэрэг гардаг. Харин InCruises клуб нь энэхүү хэвшмэл ойлголтыг эвдэж, дэлхий даяар олон сая хүнд круиз аяллаар хямд аялах, тэр бүхэл үнэгүй аялах цоо шинэ нөхцөл боломжийг нээж өгсөн юм. Үгүйсгэж барахгүй, манай круизер аялагч нарын клубт нэгдснээр хэдэн зуун, хэдэн мянган доллар олох боломжийг бид та бүхэндээ бас давхар олгож байна. Бусадтай харьцуулахад бидний хамгийн гайхалтай давуу тал нь бид хүмүүст мөнгө хэмнэхэд нь тусалж, хамгийн үнэтэй тансаг круиз аялалд хамгийн хямд зардлаар аялуулж, бас дээр нь давхар байнгын орлоготой болгож байгаа явдал юм. Одоо круиз аялал яагаад бусад төрлийн аяллуудаас давуу талтай байдгийг танилцуулъя. Та тансаг аварга том усан онгоцонд тухалснаар өөрийн хувцас сэргэлэн аяллаас аялын хооронд ахин дахин чемодандаан цэгцэлж баглах, олон таксинд сууж буух, нисэх буудалд олон цагаар онгоц хүлээж суух шаардлагагүй болох юм. Усан онгоцоор аялах үед таны тансаг зэрэглэлийн буудлын өрөө тантай дэлхийн хаана ч цуг байх тул та өөрийнхөө оронд өглөө бүр шинэ шинэ үзэсгэлэнт хот, аль нэг улс орныг нээхээр сэрнэ. Та аварга том усан онгоцны тавцан дээр таван оттой зочид буудалд байдаг бүхий л тав тухыг эдлэх ба дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн дээд зэрэглэлийн шилмэл тогооч нар 24 цагийн туршид танд тансаг амттай хоолоор ямар ч төлбөр авахгүйгээр үйлчилнэ. Та Бродвейн хамгийн нэр хүнд бүхий шоу, театрчилсан үзүүлбэрүүдийг үзэх, эсвэл бүжгийн зааланд бүхэл шөнөжингөө хүссэнээрээ бүжиглэж дуулж болно. Та олон төрлийн сонирхолтой зүйлсийг хийх боломжтой дотор хадан давиралт, далайн гүнд хийх серфинг, фитнес, йог, спорт зал, сауна, бассейн, бар, кафе, караоке гээд хүссэн бүх зүйлсийг хийхээс гадна татваргүй барааны дэлгүүр хэсэж шопинг хийх боломжтой юм. Хөлөг онгоц аль нэг өртөөн дээр төр зогсох үед ч гэсэн та далайн эрэг дээр энэ хэсэг хугацааг адал явдалтай өнгөрөөчж болно. Аль нэг улс орон хотуудад зогсоход та аялын хөтөлбөрт хамрагдаж, тухайн хотын түүх дурсгалын газруудыг мэргэжлийн хөтөч танилцуулах болно. Харин та энэ бүхнийг онгоц эсвэл галт тэргээрх аялалтай харьцуулаад нэг үзээрэй. Очих газар болгондоо буудал захиалах, буудлын үүдэнд өрөөгөн бэлэн болохыг хүлээх, нисэх буудал руу ум хумгүй яарах, нислэгээ хүлээх, нислэг нь хоцрох, үүрээр шөнөөр нисэх, нойрон алдах, ахин дахин ачаагаан боож баглах, зөөж тээвэрлэх, урт хугацаагаар тухгүй явах, замын таарсан газартаа баталгаагүй хоол хүнс идэх, төөрч бүлэх гээд санаа зовоох маш олон асуудал гардаг шүү дээ. Харин хөлөг онгоцон дээр тансаг өрөөндөө тухлангаан бүх үйлчилгээг нэг дороос авч Өдөр бүр дэлхийн шин шин улс хотуудын гайхамшгуудыг үзэж тав тухтай аялах нь круиз аяллын давуу тал юм. Олон улсын InCruises клубыг үүсгэн байгуулагч, ерөнхий захирал хуульч Майкл Хатчисон ба түүний баг хамт олон таныг зах зээлийн үнээс хямдар аялуулахаас гадна круизер аялагчдын клубт нэгдэн орж энэхүү гайхамшигт боломжийн тухай найз нөхөддөө танилцуулсны төлөө реклам сурталчилгаанд хэдэн саяар нь зарцуулагддаг байсан өргүү зарлыг зөвхөн аялагчдын клубын гишүүдтэй зориулдаг болсноор газар зүйн цар хүрээ болон гишүүдийн тоо асар хурдцтайгаар хөгжиж байгаа юм. Сайн байна уу? Би InCruises клубын ерөнхий захирал Майкл Хатчисон байна. Манай круиз клуб нь олон улсын круиз нийгэмлэгийн тэг тэг 5 16 413 тоод хүндэт гишүүн бөгөөд дэлхийн 150 гаруй улсад тархаж маш хурдцтай хөгжиж байгаа юм. Бидний хэтийн зорилго маань хүмүүсийн амьдралыг илүү аз жаргалтай, баялаг болгох, мөн энэ дэлхийд амьдрах хамгийн аятай таатай орчинг бий болгох явдал юм. Бидний санал болгож байгаа хамгийн таатай аяллын хэлбэрийг сонгож олон улсын аяллын круиз клубт тавтай морилогдсон. Тэгэхээр манай круиз клубын үйл ажиллагаа яаж явагддаг вэ? InCruises клубын гишүүд маань сард ердөө л 100 долларыг өөрийнхөө аялах аялалдаа хуримтлуулдаг. Харин таны төлсөн энэхүү 100 доллар танд хуримтлагддаг бөгөөд өөрөөр хэлэх юм бол хоёр дахин үржигдэнэ гэсэн үг. Бид танд хамгийн гайхалтай бөгөөд хямд үнэтэй 5000 гаруй чиглэлийн круиз аяллуудыг санал болгоно. Газар дундын болон Карибын тэнгис, Европын түүхэн хотууд, сэтгэл хөдлөм Ази, Хойд ба Өмнөд Америк гэх мэт дэлхийг тойрсон бүхий л аялал үүнд багтдаг юм. Та манай клубт нэгдсэнээр хоёр дахин бага зарлаар аялна гэсэн үг. Үүнийг хэн ч хаана ч танд санал болгохгүй. Гайхалтай биш гэж үү? Зөвхөн олон улсын InCruises клубын аялагчид л энэхүү гайхамшигт боломжийг эдлэх эрхтэй. Тэгэхээр танд товчхон жишээ хэлье. Та 3 сарын турш ирээдүйн аялалдаа сар бүр 100 доллар буюу нийтдээ 300 доллар хуримтлуулсан бол энэ нь 600 круглуулсан гэсэн үг. Мөн та аяллаас ирснийхэн дараа дараачийн аялалд үлдсэн тань өсөн нэмэгдсээр байх болно. Та энэ жил амралтаа авч аялах боломжгүй байна уу? Тэгвэл асуудал биш ээ. Дараа жил ч та гэлэн аялаж болно. Таны хуримтлуулсан устдахгүй юм. Европ, Америк, хөгжингүй орнуудад та 100 долларыг зөвхөн зочид буудалд ганцхан шөнө хонохын төлөө л төлдөг. Дээрээс нь унаа, хоол, үзүр үйлчилгээний мөнгө нэмж төлдөг шүү дээ. Гэтэл круиз аялал нь үүнээс 50% хямд мөртлөө 100 дахин тав тухтай юм шүү. Аялал жуулчлалын зах зээл дээр манайхтай энэ зэрэгцэх санал байхгүй. Ганцхан асуулт байна. Тэгэхээр та бэлэн үү? Тэгвэл эхэлцгээе. Хөлөг онгоцон дээр тавтай морилогдсон. Круиз дээр уулзацгаая. За, тэгэхээр манай олон улсын круизийн клуб яаж ажилладгийг та бүхэн мэддэг боллоо. Дэлхийн долоон тэнгисээр таван оттой аварга том круиз хөлөг онгоцоор тал үнээр нь аялаж ертөнцийн гайхамшгуудыг үзэх өөр илүү сайхан зүйл юу байж болох вэ? Тансаг амьдрал гэж юу болохыг амталж үзэхийг хүсэхгүй хүн байна гэж үү? Хүмүүс өөрт таалагдж байгаа зүйлсээ бусадтай хуваалцахдаа дуртай байдаг шүү дээ. Манай олон улсын круиз клуб маань аялал жуулчлалын салбарт хамгийн түргэн, хамгийн өндөр өсөлттэй байгаа юм. Учир нь InCruises клуб нь реклам сурталчилгааны хамгийн хүчтэй төрлийг хүнээс хүнд, танилаас танилд хүргэх аргыг ашигласан юм. Манай InCruises клубын талаарх мэдээллийг хэн илүү сайн бөгөөд олон хүнд хурдан дамжуулна, түүнийхээ хэрээр аялах дуртай, хүсэл эрмэлзэлтэй хүмүүст илүү их боломжийг олгож, мөн үүнийхээ ачаар өөрийнхөө амьдралыг ч гэсэн илүү тансаг болгож үнэгүй круиз аяллаар шагнуулах боломжтой юм. Одоо харин та бүхэнд үнэгүй аяллаар яаж шагнуулах вэ тухай тайлбарлая. Үүний тулд та олон улсын круиз клубын олгож байгаа энэхүү боломжийн тухай таван хүнд танилцуулж клубын гишүүн болгосноор бид танд талархаж тухайн сард тань 200 круиз доллар бэлэглэнэ. Өөрөөр хэлбэл, та 100 доллароо бид нар руу шилжүүлэх шаардлагагүй гэсэн үг. Энэ бол үнэгүй круиз доллар буюу үнэгүй круиз аяллууд таны өмнө нээгдэж байна гэсэн үг. Харин хэзээ, хэрхэн, хэнтэй аялахаа та өөрөө мэд. Бидний танд өгч байгаа энэ боломж бол мөсөн уулын ердөөл оройн юм. Учир нь манай InCruises клубын гишүүд маань биднийг хэдэн сая Америк доллараар яригдах маш үнэтэй реклам сурталчилгааны зарлаас чөлөөлж өгдөг учраас бид гишүүддээ энэхүү мөнгийг эргээд зориулах ёстой. Бид гишүүддээ таван төрлийн урамшууллыг олгодог. Хэн бидний үйл ажиллагааг хамгийн их сурталчилж байна? Тэр хамгийн өндөр урамшуул авна гэсэн ардчилсан нийгмийн чөлөөт эдийн засгийн хамгийн шударга урамшууллын систем юм. Манай клубын аялагч гишүүд таван төрлийн урамшууллыг сар бүр авдаг. Түргэн шуурхай ажилласны орлого. Энэ бол шин түнш гишүүн Иесусний төлөө 24 цагийн дотор төлөгдөх урамшуулал юм. In Cruises клубт тавтай морил. Бидэнтэй нэгдэхэд хялбар бөгөөд нээлттэй. Танд энэ мэдээллийг хүргэсэн хүнтэй холбогдоорой. Тэгээд өөрт байгаа бүх асуултандаа хариулт аваарай. Та ямар ч шийдвэр гаргасан бай. Бид бүхэн манай олон улсын багийн хөлгийн давтсан дээр таныг харахтаа хэзээд баяртай байх болно гэдгийг санаарай. Тиймээс та тансаг зэрэглэлийн круиз хөлөг онгоцоор тал үнээр нь аль эсвэл бүр огт үнэгүйгээр тав тухтай амарч дэлхийг тойрон аялахад бэлэн бол мөн хэдэн зуугаас хэдэн мянган долларын тогтмол орлоготой болж амьдралдаа илүү их эрх чөлөө, сэтгэл ханамжтай амьдрахыг хүсч байвал илүү идэвхтэй хөдөлж эхлэх цаг нь иржээ. Олон улсын In Cruises клубтэй хамтран бүтээх өөрийн гайхалтай аяллаа та яг одоо эхлээрэй.